Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Манай бага хүү хассан. Өглөөний цайгаа ууж байна. Миний хүү чинь гоё монгол нэр нь Хассуу гэдэг нь штэ. Бүгдээрээ л Эвэн Эвэн baby baby гэж сурчин болохоос штэ ээжийнхөө. Хассуу. Аа? Манай Хассуу юмыг их гоё кайфтай иддэг. Ингээ Хассууг харахаар гоё юм идмээр тийм одоо юу төрдөг байхгүй юу гэдэг лээ чинь. Аппетит төрдөг. Well, I think you might want to, but you're Гадаа сайхан байгаа болохоор манай хөршүүд bouncy house гаргаж ирээд Эвнийг харсан уу? Тэгээд дөрвөн айлын хүүхдүүдийн тоглож байна. Манай эд шар хаалгатай айл, Гэлнийх, манай Ээднийх. Тэгээд манай хажуу хөрш Миягийн. You guys, one at a time. Хүүхдүүд бүгдээрээ тоглож. It was all around the babies. Hi. This one did too. You did too, yeah. Let this one sniff you first. Хүүхдүүд бүгдээрээ. Good girl. Оо, Эвэн тэд нар ганцаараа тоглож. I'm not touching it. There you go. Okay. Ээж хөршүүдийг модыг хайчлахад тусалж байна. За хөвгүүд гадаа тоглосон. Өнөөдөр ч ингээ гадаа өнжиж чинь гоё. Манай хөршийн үүдэнд зөндөө гүзээлзгэнэ ургаж байна. Last year. That's from last year? See, энэ зөндөө том том. Харин энд And that one is the зөндөө бэлэн болцоор. Та нар ид ид гэнэ. Али энэ гоё харагдаад байх чинь. Oh my God. Looks yum yum. Ямар гоё чихэрлэг юм бэ? Oh my God, so sweet. Мм. Аюу гоё чихэрлэг юм. Ганцтай гоё юм. Манай хөвгүүд тоглоод дууссан хөрш маань bouncy house аа хурааж. Аа бид хоёр хүнсээ тоглолоо явчих. Аа эндийг авах юм энэ. Энэ дан ванилатай тэгээ жижигэн жижигэн юм байна. Хоёлаа ice cream авъя гэж явж байна. Аа бид хоёр нөгөө хэдээсээ булганаад хоёлаа ice cream идэж зогсож байна. Манай шал цаг агаар өстө үнэхээр гоё байна. Монгол бас сайхан дулаарсан байх таа. Манай хөрш 1,776 pounds. Аваад яваараа шууд үзээсэй чинь болно л гэж. Хөрш маань ийм гоё усан хувцас авчээ. 14 жилийн настай. 14 жил болсон гэж нь үйлдвэрлээд. Энэ хараа мотор эдэр нэм гоё. Шинэ шинээрээ. Ерөөс баг хэрэглээгүй, ерөөс хэрэглээгүй. Ерөнхийдөө дунджаар ав 8 хүн сууна чинь тий. Гайхалтай гоё. 9000 доллараар авсан. Та нарыг авч яв суулгана л гэд. Congratulations, Eddie. I love it. Өнөөдрийн хоол үхрийн махтай карри, гоймонтой идэнэ гэж Шири хийсэн байна. Ийм гоё амттай харагдаж байна. Honey гоё амттай байна уу, honey? Thank you, honey. Гоё үнэртэж байна. Хөвгүүд уралдах гэж байна. 1 2 3. Who's with? Oh! Ээж та хоёрын хөлийг бичээд байна шүү дээ. Okay. За. Эдна дахиад нэг оролцож. За ээж count 3. 1 2 3. Evan go. Оо, Эвен удаан гүй гэнэ. Тэгэж удаан гүйнэ гэж юу байсан? Эвен. Манай энэ гадна талд ургаж байгаа цэцэг навч маань сайхан дэлгэрээд энэ ямар хөөрхөн гэж чирнэл ягоонгийн цэцэг гардаг. Нараа тэртэл нь арай том дэлгэр. За гурлаа авч mailbox шалгая. Mailbox. Mailbox. Гурлаа mailbox шалгая. Та нарын минь оршин суугаа газар сайхан дулаахан бүр 100 цаг болчихсон уу? Манай Вашингтон мужид бол. Тэгэхдээ өглөө оройд бас жоохон сэрүүхэн байгаад байгаа маа. Подволктой явбал ер нь daarаад зузаан цамц өмд өмсөхгүй бол даарна. Ялангуяа би бол ер нь мөнхийн бээр хүн шүү дээ. Манай хотхныхан аав ээж хоёр л гайхаад байдгийн. Надад хүн байгаа үгүй нь мэдэгдэхгүй, ямар ч хүн харагдахгүй ёстой сонин. Манай Монголд бол ингээ гудамжиндаа гараад түм түчигнээд бум бужигнаад сайхан шүү дээ л гээд. За мэлээ шалгая ээж хөө. Манай хоёр хажуу талын гудамжинд агаа нар буугаар тоглож байсан чинь буугаа авч гарч ирээд хамт тоглох юм гэнэ. Тэгээ нөгөөдүүл нь ерөөсөө голохгүй жоохон хүүхэд гээд чамайг хэн гэдгийг окей хамт тоглоё гэд. Эвэн түрүүн буугаар тоглож байсан бүр ядраад буугаа барьж авч чадахгүй байна гэнэ. Тэгээ чирээ явж байгаа юм гэнэ. Ийм хүн байх уу? За ямар ч байсан бариа явж байгаа нь их юм даа тий ээжийгөө. Ээж нь хаана? Агаа нь хаана? Оо агаа хэн түрүүлээ явж гин үү? Ийм том бууг миний хүү яаж барих вэ? Ээж нь барья гэсэн чинь үгүй би өөрөө барина гэв. Хааны чамайг бид гурав дуудаад чи харахгүй шүү чигээр явчихсан. Тий. Хондоо Toyota янзлуулсан аа. Toyota Шериф дээр аваад жил гарan болж байгаа. 12 мянган. Оо 15 юм уу? Аа 15 мянган майлын үйлчилгээ хийлгүүлсэн. Тийм. Тэгээд бүгдийг бид хоёр үнэгүй хийлгүүлсэн. Яагаад гэхээр бид хоёр Toyota-гийн Premium Care гэдэгт хамрагдсан. Сард нэг 5 доллар ч илүү өгдөг байхгүй юу? Тэгээд сая Шири өөрсдөө хэрвээ энэ үйлчилгээнд хамрагдаагүй байсан бол бараг 700 доллар төлөх байсан байна гэд. Тэгж гин. За ээж их оръё. French fries. Шири өнөөдөр өдрийн хоол хийж байна. За French fries энэ бургертэй. Дээр нь болохоор олон бүрийн талхаар хачирхалчлаа. Та нар минь ойрд гэрийн бургер идсэн үү? Энэ олон бүрийн бүхэл бүрийн талхтай болохоор бүр гоё илүү амттай. Гэрийн бургер тэр тусмаа олон бүрийн талхтай устай гоё. Баярлалаа аны. Гоё амттай. Thank you, honey. Okay. Манай тэр хөөрхөн амьтан хараач хоёр охинтой болсон. Тэнд нэг охин, ана нэнд. Hi Mia. Манай хөршийн охидууд хөөрхөн байгаа. Hi, Эдний. Эдний дорой mommy please гэсэн. Тэгээд манайд хоёулаа орж ирээд байж байгаа. Тэр жоохон ичээд байгаа юм тий хани. Тэндээс ингээд хагас харчаа зогсоод байгаа. Ээж нь гадаа цэцэг тарьж байгаа. Ээж хоёр сайхан хоёр найзтайгаа ингээд сууж байна. Охидууд ийм хөөрхөн ягаан өнгийн хувцас өмсөөд дуугаа даруухан. Хүү Эвэн, Эвэн унтаас ирж байгаа. Хүү найтаа. Манай Эвэн найздаа харуулах гэж байгаа юм гэнэ. За ээж ихээ яваарай. За тэр холоос гүйгээ явж байгаа шүү. Яах гэж байгааг нь хараарай та нар. За. Вау! Аа, ямар мундаг ээж юу чи хөлөөрөө ингэж төрөөд нь шүү дээ. Ээ яасан хөөрхөн ээж нь анзаараагүй шүү дээ. Аль ээж нь хойноос найзууд нь бичээд яаж төрж байгааг нь. Вау, окей, Эвэн дахиад ингээд ээж хөө чип гэдэг чи гэж хөө. Аа за одоо ингээд савлах юм уу? За. За. Хөлөөрөө хаашаа харж байгаа юм. Хаашаа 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 хаашаа. Мия? Мия руу очих юм уу? You wanna go to Mia? За яв. Whoa, look at Evan. Whoa, look at Evan. Whoa. Охидууд ямар хөөрхөн юм бэ? Нэг чи чимээгүй нэг хөөрхөн гоё юм биш үү охидууд чинь ийм хөөрхөн юм уу? Аа, манай Эван найздаа зүгээр хамаг юмаа харуулад онгиржоод ямар хөөрхөн юм бэ чи юу чинь. Миний хүү чинь зүгээр хамаг юмаа л харууллаа да найздаа. За ийшээ гүйгээ явлаа шүү ээж ихөө. Манай хөршийн хүүхдүүд нас нь ойролцоо болохоор их хөөрхөн. Орой болохоор ингээ хоорондоо тоглоод. Энэ хоёрын тулганаас байсан. Guys, I was in here. That was a great spot. Tata, you're my team now. Guys, that was a good hat. Машин барья. Sa ya yo sa yo sa ya. H хоёрын. За ээж хоёр хүү. Маамуу наашиг дуулж өгч шүү та нарт. Хамтаа өргөн тоглоом тоглоё. Бараг 9:15 болж байна. Бүгдээрээ сайхан амраарай. Night night. Удахгүй баяртай уулзъя. Ее, ямар мундаг хүүгүүд вэ? No!